Сайн байцгаана үзэгчдээ, та бүхэн сайхан амарцгааж байна уу? Батлан Хамгаалах Яамны Дуулга Студид эх орны төлөө нэвтрүүлгээ эхлүүлж байна. Монгол улсын Батлан Хамгаалах Яам, Америк нэгдсэн улсын Батлан Хамгаалах Яам хооронд байгуулсан гэрээ хэлэлцээрийн үр дүнд манай хоёр орны цэргийн алба хаагчид болон тэдний гэр бүлийн гишүүд цэргийн эмнэлэгт үн төлбөргүйгээр үйлчлүүлэх эрхийг бүрдүүллээ. Өнгөрөх 7 хоногт хоёр орны төлөөлөгчид дээрх гэрээнд гарын үсэг зурлаа. Америк нэгдсэн улсын Батлан хамгаалахын Аз номхон далайн аюулгүй байдлын асуудал эрхэлсэн дэд сайд Рэндал Шревер манай улсад 2 дугаар сарын 28-наас 3 дугаар сарын 2-ны өдрүүдэд альчиллаа. Монгол улс Америк нэгдсэн улсын хоорондын дипломат харилцаа тогтоосноос хойш 31 дахь жилтэйгээ золгож байна. Жилээс жилд хоёр улсын харилцаа хамтын ажиллагаа өргөжин тэлж байгаагийн дотор Батлан хамгаалах салбарын харилцаа гүнзгийрсээр байгаа. Уулзалтаар хоёр улсын Батлан хамгаалах салбарын харилцаа хамтын ажиллагааны өнөөгийн байдал, цаашдын чиг хандлагын талаар харилцан ярилцсан юм. Энэ удаагийн уулзалтаар Монгол улсад болон Америк нэгдсэн улсад суурч ажиллаж үүрэг гүйцэтгэж буй цэргийн алба хаагчид болон тэдний гэр бүлийн гишүүд тухайн орны цэргийн эмнэлгүүдээр үн төлбөргүй үйлчлүүлж байх гэрээ хэлэлцээрийг байгууллаа. Америк нэгдсэн улсын элчин сайдын яамнаас Батлан хамгаалах яамна хэвлэлийн хурлыг товлон хоёр улсын төлөөлөл товч мэдээлэл хийсэн юм. Энэ удаагийн альчлалын үеэр Монгол улсын нэгдсэн үндэсний байгууллагын ихийг дэмжих ажиллагаа болон олон улсын эвслийн цэргийн ажиллагааны оролцоо энэ талаар баримталж буй цаашдын бодлогын талаар санал бодлоо солилцлоо. Дэлхийн дахны аюулгүй доктортой байдлын үр шимийг бүртгэж идэвхтэй хувь нэмээр оруулагч байх нь Монгол улсын төрийн гадаад бодлогын нэн тэргүүний зорилтын нэг юм а. Энэ хүрээнд Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын ихийг сахиулах ажиллагаа болон бусад олон улсын болон бүс нутгийн хэмжээний байгууллагуудын үйл ажиллагаанд идэвхтэй оролцохыг эрмэлзэж байгааг уулзалтаараа бас тэмдэглэсэн. Хоёр орны Батлан хамгаалах салбарын түншлэлд Америк нэгдсэн улс тууштай хэвээр байх нь аль аль талдаа чухал ач холбогдолтой бөгөөд нийтлэг үнэт зүйлс хамтын ашиг сонирхол дээр суурилсан гэдгийг би онцлон тэмдэглэмээр байна. Монгол улс бол Аз тэвс төдийгүй дэлхийн их тайван тогтвортой байдалд боломжоос хавьгүй хувь нэмэр оруулж байгаа ардчилсан амар тайван орны жишээ уралсан юм. Та бүхэн бусад улс үндэстнүүдэд үлгэр дуурайлал болж байгаа бөгөөд энд хүрсэн амжилт ололтоороо бахархах нь зүй ясны юм. Мөн дээрх уулзалтаар эх 6 дугаар сард манай улсад 16 дахь жилдээ зохиогдох гэж буй ихийг дэмжих ажиллагааны хааны эрэлд олон улсын хээрийн сургуулийг зохион байгуулах асуудлаар ярилцсны дээр хоёр орны аюулгүй байдлыг дэмжсэн Батлан хамгаалахын хамтын ажиллагааг цаашид тэлэх боломжуудыг үргэлжлүүлэн эрэлхийлэх болно гэдгийг хоёр тал тэмдэглэлээ. Монгол улсын ерөнхийлөгч Зэвсэгт түвшний ерөнхий командлагчийн зарилгаар анхлан хэрэгжиж ирсэн оюутан цэрэг сургалт 2014 оноос өнөө хүртэл амжилттай хэрэгжиж байна. Энэ жилийн оюутан цэрэг сургалтын бүртгэл 3 дугаар сарын 1-ээс 9-ний өдрүүдэд явагдаж байна. 2016 оноос цэргийн албаны тухай Монгол улсын хуульд цэргийн мэргэжил олох оюутан цэрэг сургалт болж хуулийн дагуу цэргийн алба хаах хэлбэр болон 5 дахь жилдээ хэрэгжихэд бэлэн боллоо. Оюутан цэрэг цэргийн мэргэжил олох сургалт нь Монгол улсын цэргийн насны оюутан залууст иргэний цэргийн үүргээ биелүүлэх нөхцөлийг олгож цэргийн алба хаах хэлбэрт шинжилэл хийсэн чухал арга хэмжээ болсон юм. Оюутнуудыг суралцах хугацаанд нь цэргийн эрчимдсэн сургалттай тусгай хөтөлбөрөөр цэргийн бэлтгэл сургалтад хамруулж цэргийн алба хаах болцоог бүрдүүлжээ. Энэхүү сургалтад хамрагдаж эх орныхоо өмнө эрд цэргийн тангараг өргөсөн оюутан суралцагчдын сахилга хүмүүжил, хувийн зохион байгуулалттай болж найз нөхдөө манлайлсан сайн оюутан болон төлөвшлийн зэрэгцээ анги хамт олонны эв нэгдэл сургалтын чанарт эргээр нөлөөж байгаа талаар ард иргэд эрдэмтэн багш оюутнууд сэтгэл хангалуун байдаг. Энэ ч үүднээсээ жил ирэх бүр оюутан цэрэг сургалтад хамрагдах хүсэлтэй оюутан залуусын тоо нэмэгцээр байна. Энэ жилийн жишээл оюутан цэрэг хөтөлбөрт хамрагдж байгаа нийт оюутнуудаас бол оюутны бие удирдлагын төлөвшлийн судалгаа аваад түүнийг эхлэж аваад сургалтын хугацаа дууссаны дараа бол энэ дахин авах юм төлөвтэй байгаа. Тэгээ эндээс юу харах чинь гэхээр ер нь бол энэ ихтэй сургуулийн оюутны бие удирдлага төлөвшил хүмүүжлийн асуудлыг хэрхэн шийдвэрлэх вэ? Ер нь оюутан залуучууд энэ чиглэлээр ямар өөрчлөлт дахиж гарч байна гэдэг бол үнэхээр энэ жил бол манай спортынхаа энэ тал дээр ажиллаж судалгаа ихээр төлөвлөсөн. Сургалт эхэлсний дараа судалгаа аваад дууссаны дараа бас бие удирдлага төлөвшлийн юм судалгаа авахар байж байгаа. Ер нь бол хуучин ерөнхийлөгчийн нэрэмжит сорил авдаг гэсэн энэ сорилыг бас энэ оюутан цэрэгт хамрагдаж байгаа оюутнуудаас авахар босрлын амлалт төлөвлөсөн явж байгаа. Оюутан цэрэг цэргийн мэргэжил олох сургалтын бүртгэл ихтэй сургуулиудын бакалаврын өдрийн ангид суралцж байгаа 1-р дамжааны 18 нас хүрсэн оюутнуудаас
сайн дурын үндсэн дээр алба хаах залуусыг ихтэй сургуулийн сургалтын алба, сургуулийн тодорхойлолтоор харьяа дөрвүүдийн цэргийн штабд 2018 оны 32 дугаар тогтоолоор батлагдсан журмын дагуу сонгон шалгаруулж, эрүүл мэндийн үзлэгт хамруулна. Энэ жил сургалтанд хамрагдаж байгаа оюутан сурагчид нь олон төрлийн тэтгэлэгт хамрагдах боломжтой болж байгаагаараа онцлог юм. Энэ жил оюутан цэрэг сургалтын материалын баазыг бэхжүүлэх асуудлаар улсын төсөвт 600 сая төгрөг тусгай барилга барьж жижигүрэн болгож сургалтын материалын баазыг бэхжүүлэх ийм үндэстэй болж байна. 3 дугаарт нь энэ жилийн сургалтын бол ихтэй сургуулиудад боловсролын бусад газруудад хамтарч яг цэргийн жинхэнэ албанд татаж байгаа байдлаар энэ жил жинхэнэ ясаар нь ингэ зохион байгуулж хэрэгжүүлж байгаамаа. Оюутан цэрэг сургалтанд хамрагдсанаар оюутны суралцах хугацаанд цэргийн эрчимцэн сургалтанд хамрагдаж цэргийн 1-р цэргийн бэлтгэл өргөтгөн болж халагдахаас гадна ихтэй сургуулаа төгссөний дараа төрийн албанд орж ажиллах том баталгаа нэгдэж байгаагаараа онцлог юм. Энд нэг зүйлийг тодруулан хэлэхэд 18 настай оюутан 2000 оны 4-р сарын 1-ний өдрөөс өмнө төрсөн байх шаардлагатай юм байна. Нэвтрүүлгээ бид энхийн төлөө зохицолбороос үргэлжлүүлэн танд хүргэж байна. Тэгэхээр Канада улсын Батлан Хамгаалах Яамны Монгол улсын Зэвсэгт хүчнийтэй хамтарсан цэргийн албаагчид энхийг сахиулах ажиллагааны газар орон дээр иргэн цэргийн харилцааг хэрхэн бэхжүүлж ажиллах сэдвийн хүрээнд томоохон сургалт өнөөдөр эхэлж байна. Тэгэхээр энэхүү сургалт нь Монгол улсын Зэвсэгт хүчний хэмжээнд жил бүр зохион байгуулагддаг олон улсын энхийг дэмжих ажиллагааны чадварыг нэмэгдүүлэх сургалтуудын салхийг хагалж байгаагаараа онцлогтой. Монгол улсын Батлан хамгаалах салбарын гадаад харилцаа хамтын ажиллагааг Канада улстай 1996 онд анх Батлан хамгаалахын аташийг харилцан суулгах хэмжээнд тохиролцсноор хоёр улсын Батлан хамгаалах салбарын хамтын ажиллагаа эхэлсэн юм. Цэргийн албаагчдыг тус улсын цэргийн сургууль дамжаанд суралцуулах, бүс нутгийн аюулгүй байдлын асуудлаар харилцан мэдээлэл солилцох гэсэн үндсэн 3 чиглэлээр хөгжиж ирсэн. Энэ сургалтанд манай улстай нийлээд дэлхийн 13 орны зэвсэгт хүчний 50 орчим сэтгэл зүйч, соёл хүмүүжлийн офицер хамрагдаж байна. Иргэн цэргийн хоорондын харилцааг хэрхэн авч хэрэгжүүлэх вэ? Мөн цэргийн багийн захирагч нарт иргэн цэргийн харилцааны офицеруудаас мэдээлэл авч цэргийн багийн захирагчдын гаргах шийдвэрт нөлөөлөхүүсээр иргэн цэргийн харилцааны офицеруудыг бэлтгэхэд энэ сургалтын гол зорилго нь оршиж байгаамаа. Сургалтанд оролцож буй цэргийн сэтгэл зүйч, соёл хүмүүжлийн офицеруудыг хэлний мэдлэгийн төвшин, ажилласан туршлага зэргээр нь сонгон шалгаруулсан байна. Мөн Зэвсэгт хүчний жанжин штабын иргэн цэргийн харилцааны хилцээс дээрх дамжаанд хөдөө орон нутгийн анги байгууллагын сэтгэл зүйч офицеруудыг хамруулах бодлогыг төлхөө барьжээ. Сургалтанд хамрагдаж буй 13 орны цэргийн албаагчдын хувьд энэ сургалт ажиллагааны газар орон дээр томоохон дадлага туршлага болгох сургалт болж байгаа юм. Энхийг сахиулах болон энхийг дэмжих ажиллагааны үеэр тухайн ажиллаж байгаа цэргийн баг тухайн нутгийн ард иргэдтэй хэрхэн харилцаа холбоо тогтоох вэ? Зөрчил үүссэн тохиолдолд яаж шийдвэрлэх вэ гэдэг талаар бидэнд хангалттай хэмжээний мэдлэгийг олгоно гэж багш нар бидэнд хэлсэн. Тийм учраас би бол өөрийгөө иргэн цэргийн харилцааны талаар өөрийн хэмжээнд мэдлэг эзэмшээд цаашдаа гадаадд үүрэг гүйцэтгэхдээ энэ сурсан мэдсэн зүйлээ ашиглана гэж бодож байна. За миний хувьд өнгөрсөн жил бүгд найрамд хүмүүсд өөрөг гүйцэтгэж байхдаа иргэн цэргийн харилцааг бэхжүүлэх нь бол маш тулгамдсан тийм ажил байдаг. Энэ дээр бол Монгол улсын Батлан маань тухайн газар орондоо өөрөг гүйцэтгэхдээ дотоодын иргэдтэй болон төнд өөрөг гүйцэтгэж байгаа нэгдсэн үндэсний байгууллага штабын ажилчтай хэрхэн харилцах. Түүнд Батланы удирдлагыг хооронд нь гүүруулж яаж холбоо тогтоох, тэрэнд нь юу толгомдож байгаа, яг гол асуудлыг хэрхэн яаж гаргаж ирэх вэ гэдэг дээр энэ сургалт маань маш түлхэцтэй анхаарсан сургалт болж байна. Энэ дээр иргэн цэргийн харилцааны офицер маань өөрөө ямар үг байд юм уу, хэлэлцээрийг тухайн асуудалд яг юу толгомдож байгаа гэдгийг олж илрүүлэхэд чиглэсэн байт юм байна. Сургалтыг Канадын Зэвсэгт хүчний арга орой сургагч багш нар удирдан явуулах юм. Лекц, ярилцлага, дасгал ажил, тухайн ажиллагааны газар орны цагийн нөхцөл байдалд ойртуулсан арга хэмжээг хэрхэн явуулах, зэрэг дадлаг голуулсан сургалт явуулахаар төлөвлөжээ. Дараагийн зорилго бол энэ сургалтанд хамрагдсан бие бүрэлдэхүүнээс Афганистан болон Өмнөд Суданд үүрэг гүйцэтгэх цэргийн багийн иргэн цэргийн харилцааны офицер, сэтгэл зүйч, соёл хүмүүжлийн офицеруудын албан тушаалд томилон үүрэг гүйцэтгүүлж энд сурсан мэдснийг ашиглах явдал юм аа.
Канада улсын засгийн газар цэргийн сургалт хамтын ажиллагааны хөтөлбөрийн хүрээнд анх 2016 онд олон нийтэд харилцах сэдвээр олон улсын сургалтыг манай улсад зохион байгуулж байсан нь ихээхэн үр өгөөчтэй болсон бөгөөд дараагийн сургалтыг зохион байгуулах үндсийг бүрдүүлж өгсөн. Иргэн цэргийн харилцааг бэхжүүлэх олон улсын дамжаанд хамрагдаж буй цэргийн алба хаагчид тухайн улс орныхоо ёс заншил түүх соёлтой танилцах нь сургалтын нэг томоохон арга хэмжээнд тооцогддог. Тэд энэ хугацаанд манай улсын түүх соёлтой танилцаж мэдэж сурсан зүйлээ илүү баттгах юм. Цэвэр усны гачигдал өндөртэй орны тоонд багсдаг манай улсын хувьд цэвэр усыг хэмнэлттэйгээр мөн эрүүл мэндэд тусдаагаар ашиглах үйл ажиллагааг явуулах ёстой. Энэ чиглэлээр Батлан Хамгаалах Яам хувь нэмрээ оруулж цэвэр усны соён бит нэртэй үйлдвэрийг байгууллаа. 2017 онд Батлан Хамгаалах Яамнаас хэрэгжүүлсэн цэвэр ус төслийн хүрээнд Зэвсэгт хүчний хөгжлийн сангийн өрөнгөөр Батлан Хамгаалах аж үйлдвэрийн нэгдэл нь соён бит эрдэсжүүлсэн цэвэр усны үйлдвэр байгуулан Батлан Хамгаалах Зэвсэгт хүчний хэрэгцээний цэвэр усыг дотооддоо үйлдвэрлэн стандартын шаардлага хангасан цэвэр усаар хангах зорилт тавин ажиллаж байна. Тус үйлдвэр нь усаа 100 гаруй метрийн гүнээс авч 4 шатны шүүлтүүрээр шун савладаг ажээ. Үйлдвэр байгуулахгүйгээр тийм ээ. Одоо үйлдвэр үүсгэх газар байгуулахгүйгээр одоо Батлан Хамгаалах аж үйлдвэрийг хөгжүүлнэ гэж байхгүй. Тийм учраас манай цэвэр усны үйлдвэр Батлан Хамгаалах аж үйлдвэрийг хөгжүүлэх энэ одоо том бодлогын хүрээнд хийгдэж байгаа нэг одоо том ажил гэж ойлгож болно. Ийм ч учраас манай яамны хувьд одоо энэ асуудлыг цэвэр усны үйлдвэр байгуулах асуудлыг анхнаас нь бодлогоор маш их дэмжсэн. Төсөв санхүүгийн хувьд дэмжсэн. Ер нь одоо бүхий л одоо болцоогоор дэмжсэнд одоо манай байгууллагын тул үнэхээр баяртай байдаг. Үүний хүчинд одоо бид нар өнөөдөр ийм сайхан одоо салбар маань ийм одоо цэвэр усны үйлдвэртэй болсон. Соён бит цэвэр усны үйлдвэрийн хүчин чадлын хувьд нэг цагт 2300 ширхэг ус үйлдвэрлэх боломжтой учраас салбарын хэрэгцээг хангаад зогсохгүй. Зах зээл гарах бүрэн боломжтой юм а. Өдөр тутамд Улаанбаатар цэргийн хүрээний анги байгуулга болоод Зэвсэгт хүчний салбарт зохион байгуулагдаж байгаа төрөл бүрийн хээрийн сургалт даатлагыг тооцоод үзвэл жилд 400-аас 500 тонн ус хэрэглэх тооцоо байдаг. Цэвэр ус нь цэргийн албан хаагчийн хүнсний хангалтанд байдаг бүтээгдэхүүний нэг төдийгүй олон улсын хамтарсан сургалт дадлагт хамгийн их хэрэглэгддэг хүнсний бүтээгдэхүүний нэг учраас тус салбарт цэвэр усны үйлдвэр байгуулах чухал хэрэгцээ байсан байна. Жилд гэхэд одоо төрөл бүрийн шатны хээрийн сургууль, нэгдсэн үндэсний байгууллагын одоо ихэнх эмч ажиллагааны болон олон улсын хоёр талын хамтарсан олон шатны хээрийн сургууль явагдаж байгаа. Тэнд оролцож байгаа тэнд одоо гадаад дотоодын одоо хэдэн мянган цэргийн аблагч орж байна шүү дээ. Тийм учраас тэр хүмүүсийг бид нэр найдвартай стандартын шаардлага хангасан ийм одоо усаар хангах шаардлага байгаа. Тус үйлдвэр эхний ээлжин салбарын хэрэгцээг хангахын зэрэгцээ зах зээлд бүтээгдэхүүнээ гаргаж эхлээд байна. Ингэснээр цаашид олсон орлогоосоо Зэвсэгт хүчний хөгжлийн санд хөрөнгө төвлөрүүлэн Зэвсэгт хүчний хөгжил зарцуулах юм байна. Иргэд савлсан усаар усыг хийжүүлээгүй. Сахар болон бусад нэмэлтгүй амны цангаа тайлдаг. Найдвартай гэх мэт олон шалтгаанаар байнгын хэрэглээгээ болгодог. Тиймээс соён бод цэвэр ус нь хэдийн өөрийн гэсэн хэрэглэгчтэй болжээ. Манай Батлан Хамгаалах Яамны харьяа аж үйлдвэрийн нэгдлийн орчин үеийн цэвэр усны үйлдвэртэй болсонд баяртай байна. Ингээд манай баг үеийн хилдэл зохицолбор төвийн хамт олон соён бит нэртэй цэвэр усны анхны хэрэглэгч болж байгаадаа баяртай байна. Өнөөдөр манай зохицолборт болж байгаа иргэн цэргийн харилцааны олон улсын дамжааны оролцож байгаа гадаадын цэргийн бие бүрэлдэхүүнд энэ соён бит тусаар үйлчилж байна. Уух удирчлаа арай тааламжтай мэдрэмжтэй. Өмнө зөндөө бас хэрэгжилжсэн л та. Тэгээ хамгийн таалагдсан болохоор энэ соён бит бас байгаа. Мэргэжлийн байгууллагуудын өгсөн дүгнэлтээр ер нь манай одоо цэвэр усны найрлагыг одоо шинжилээд энэ ус бол одоо өнөөдөр Монгол улсад мөрдөгдөж байгаа цэвэр усны стандартын шаардлагыг бүрэн хангасан маш одоо зөөлөн ийм одоо нэн тунгалаг ийм ус байна гэсэн ийм одоо дүгнэлтийг өгсөн байна лээ. Ингээд одоо өнөөдөр бид нэр үйлдвэрийн үйл ажиллагааг жигдүүлэхээр ингээд ажиллаж байна. Хүний бие организм 70 орчим элементийг ус, хоол, хүнс, агаараас авдаг. Эдгээр нь бие организмын үйл ажиллагаанд чухал нөлөө үзүүлдэг. Ялангуяа булчин дотор эрхтний эрчимтэй өсөлтийн үед хоол хүнсэнд эрдэс бодис байх нь маш чухал юм. Эрдэс бодис дутагдахад хүний биед элдв төрлийн өвчин үүсэх, ядрах, хөдөлмөрийн бүтээмж буурах, уурлах, сулдах гэх мэт элдв төрлийн бэрхшээл өвчлөл үүсдэг байна. Иймээс бид хоол хүнс, ялангуяа хүний биед хамгийн шингэс сайдад тооцогддог аршаан уснаас эрдэс бодис амин дэмээ нөхөн авах нь хамгаас чухал гэдгийг эмч мэргэжилтнүүд зөвлөж байна.
Зэвсэгт түвшний жанжин штабын сургалтын хөтөлбөр төлөвлөгөөний дагуу зэвсэгт түвшний аврах шалгаруулах олс таталтын тэмцээнийг зохион байгууллаа. Энэ жилийн тэмцээнийг тэг 17 дугаар ангийн нэрмжит болгон зохион байгуулсан юм. Энэ удаагийн армийн аврах шалгаруулах олс таталтын тэмцээнд зэвсэгт түвшний 34 анги байгууллагын 400 гаруй офицер ахлагч, гэрээт болон хугацаа далдны дайчид, ажилчин албан хаагчид 2 өдрийн турш ахвал самбаагаа сорин өрсөлдлөө. Цэрэгжилтийн бүх спортын цэргийн алба хаагчдын бие биедрийг хөгжүүлэхэд зориулсан өөр өөрийн онцлогтой байдаг. Олс таталтын спорт нь альваа хамт олон цэргийн хүний багаараа ямар ч нөхцөлд үүрэг гүйцэтгэхт бие биенээ мэдрэн гар нийлэмжтэй ажиллах чадварыг эзэмшүүлгээрээ онцлог юм а. За энэ жилийн хувьд бол одоо хөдөө хотын 400 тамирчин гэж би түрүү хэлсэн. Дээрээс нь одоо энэ жилийн тэмцээний онцлог бол цэргийн албан хаагч нар, хугацаа цэргийн албан хаагч нар өргөнөөр оролцсон ийм тэмцээн болж байна. Гооч юм бол офицер ахлагч нарын голцоо хооронд болдог байсан бол одоо анги байгууллагад байж байгаа цэргийн албан хааж байгаа манай залуучууд, цэргийн албан хаагч, хугацаа цэргийн албан хаагчд маань оролцож байна. Энэ нь бол одоо илүү тэмцээнийг өргөн болгож чанаржуулж манай бас одоо энэ сүүлийн залуучууд маань бас энэ бие барилтаа онцгой анхаарж байгааг шинж гэж би олж харж байгаа. Олс таталт нь 1900-аас 1920 оны зуны олимпийн наадмын хөтөлбөрт багтаж багийн спорт байсан юм а. Энэ удаагийн зэвсэгт түвшний аврах шалгаруулах олс таталтын тэмцээнд орон нутгаас гэрээт болон хугацаа цэргийн алба хаагчид оролцож байгаагаараа онцлог болж байна. Тус тэмцээнд оролцсон багуудын бэлтгэл, ур чадвар, гар нийлэмжтэй ажиллагаа маш өндөр хэмжээнд хүрснийг зохион байгуулагчид олс таталтын холбооныхон үнэлж байсныг энэ дурдхад таатай байна. За ингээд энэ олс таталтын тэмцээн бол ерөнхийдөө одоо манай анги байгууллага баг тамирчид хамт олонны одоо хамтаар ажиллах, багаар ажиллах ур чадварыг одоо дээшлүүлдэг. Үндсэндээ энд бол одоо 8 хүн гэдэг маань үндсэндээ нэг тасгийн үйл ажиллагаа явагдаж байгаа. Тийм учраас тасаг бол одоо нэг зорилготой, нэг одоо хүчтэй, нэг үйлсийн төлөө зүтгэдэг хамт олоныг одоо ингэж хамтаж багаар ажиллах чадварыг дээшлүүлж байгаагаар бол энэ тэмцээний ач холбогдол бол манай зэвсэгт түвшний бие бүрэлдэхүүний дунд бол асар хэрэгцээтэй спорт байгаа юм. Зэвсэгт түвшний жанжин штабын даргын тушаалаар 2018 оны 1-р сарын 1-ээс эхлэн мөрдөж байгаа завраар цэрэгжилтийн спортын зэрэг олгодог болжээ. Цэрэгжилтийн спортыг хөгжүүлж, цэргийн алба хаагчдын бие биедрийг хөгжүүлэх нь туйлын чухал учир Батлан Хамгаалах Яамны зэвсэгт түвшний жанжин штаб үүн дээр голлон анхааран ажиллаж байна. Батлан Хамгаалах Яамны харьяанд үйл ажиллагаагаа явуулж ирсэн нэгэн байгууллага өнгөрөх 7 хоногт үүсэн байгуулагдсныхаа 75 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүллээ. Батлан хамгаалах салбар төдийгүй улсын хэмжээний хэвлэлийн үйлдвэрийг дагнаж ирсэн томоохон бие бүрэлдэхүүн байлаа. Улсын орны захиалга шаардлага засгийн газрын шийдвэрээр 1942 оны 2 дугаар сарын 28-ны өдөр байгуулагдаж байсан цэргийн хэвлэлийн үйлдвэр 14 хүний бүрэлдэхүүнтэй байгуулагдаж байжээ. Анхны хэвлэлтээрээ салааны давших хориглох байлдааны тактик номыг хэвлэж байсан гэдэг. Гараар ажилладаг 2-4 хэвлэлийн машинтайгаар үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн хамт олон 1990 оноос эхлэн Батлан Хамгаалах Яамны шуун саарл төрийн өмчөд үйлдвэрийн газар болон ажиллаж байв. Дээрх хугацаанд 300 гаруй боловсон хүчнээр хангагдан улсын орныхоо өмнө хүлээсэн үүргээ нэр төртэй гүйцэтгэж байсан байна. Манайх энэ хугацаанд Батлан Хамгаалах Яамны улаад сонин, ардын айрам сэтгүүл, байлдааны бэлтгэл сэтгүүл, цог улсын хэмжээнд бол цог сэтгүүл, за тэгээд алдар сонин, эх орны манаа сонин, хүмүүжүүлэх сонин гэж энэ төвийн одоо 8 сонин, 4 сэтгүүл, за улсын хэмжээний олон ном дохинуудыг хэвлэн гаргасан. Ер нь анхны үйлдвэрт 200 хэвлэлийн дараалал үйлдвэрлэдэг байсан бол 200 сая хэвлэлийн дараалал үйлдвэрлэдэг ийм үйлдвэр болж хөгжсөн ийм төвхтэй юм да. Цэргийн хэвлэлийн үйлдвэрийн 75 жилийн ойн арга хэмжээг Батлан Хамгаалах Яамны Ахмадын хорооноос санаачлан хэрэгжүүлж буй томоохон ажлын нэг болсныг Батлан Хамгаалах Яамны Ахмадын хорооны дарга онцолж байна. Дорсомж уулзалт зохион байгуулж байгаагийн агуулга нь юунд оршиж байгаа юм бэ гэхээр ерөөсө тухайн байгууллагад ажиллаж байгаа тэтгэвртэй гарч ирсэн ахмадууд маань тэр болгон уулзж амжидаггүй. Нэгдүгээрт нөгөө талаас зарим байгууллагуудын түүхээ ингэж одоо тонхмол болгож бий болгож чадаагүй ч байсан тохиолдол. Тэгэхээр түүхийн тодорхойлъё ахмадуудаа уулзуулъя, хөөрөлдүүлъя гэсэн энэ агуулга оршиж байгаа. Залуу эдэр насаа цэргийн хэвлэлийн үйлдвэрт үүссэн ахмадуудын зарим нь энэ өдөр Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар болон Батлан хамгаалахын сайдын тушаалаар төрийн дэд одоо медаль болон Батлан хамгаалах салбарын шагналуудыг хүртлээ. Олон улсын тогооч нарын 16 дахь удаагийн их наадам Турк улсын Стамбул хотноо 2 дугаар сарын 22-оос 25-ны өдрүүдэд зохион байгуулагдсан байна. Энэхүү олон улсын тогооч нарын их наадамд 8 орны 2000 тогооч нийт 70 төрөлд өрсөлдөжээ.
Манай улсаас 2 шүүгч, 23 оролцогч, 6 дэмжигч оролцсон байна. Оролцогчид багийн болон ганцаарчилсан дүнгээр 8 алт, 23 мөнгө, 14 хүрэл медаль тус хүртэж ур чадвараа гайхуулжээ. Мөн 6 мастер тогооч олон улсын шүүгчийн сургалтанд хамрагдаж ганцаг дүүрэн олцтой эх орондоо ирлээ. Энэхүү олон улсын наадамд оролцсон тогооч нарын бүрэлдэхүүнд Зэвсэгт түвшний тэг 13 дугаар ангийн ахлах тогооч Гэрэл Туяа, тэг 17 дугаар ангийн ахлах тогооч Ганчимэг нар Зэвсэгт түвшний 300 гаруй тогооч нарыг төлөөлөн амжилттай оролцоод ирсэн байна. Зэвсэгт түвшний төлөөлж явж ингэж амжилт гаргасан маш их баяртай байна. Тэгээд бид хоёрыг явуулж дэмжлэг үзүүлсэн нийт зэвсэгт түвшний бие бүрэлдэхүүн ахлах хангалтын хилтээс 0.13 дугаар ангийн захирагч хамт олонд маш их баярлалаа. Маш их ур чадвар шаардсан тийм тэмцээн болсон. Энд ямар ч байсан амжилттай оролцсондоо баяртай байна. 18 орны 2000 гаруй тогоочлолтой цуг одоо Ганчимэг дээр 3 төрлийн тэмцээнд хоёлаа одоо өрсөлдсөн байгаа. Тэгээд загсны төрөлд мөнгөн медаль, Аз хоолнд мөнгөн медаль, модерн төрөлд одоо хүрэл медаль авч тус амжилтыг үзүүллээ. Зэвсэгт түвшний төлөөлөн оролцсон тэг 13 дугаар ангийн ахлах тогооч Гэрэл Туяа, тэг 17 дугаар ангийн ахлах тогооч Ганчимэг нар улсын болон зэвсэгт түвшний хэмжээнд зохиогддог тогооч нарын тэмцээнд удаа дараалан амжилттай оролцож ирсэн туршлагатай. Хүндээ эх орноос илүү үн цэнтэй юм гэж юу байх вүлээ? Хайрах чулуунд хүртэл торгон элс шиг санагддаг эх орн минь та. Энхчингийн наран дор өнхчин мандах болтугай. Халуу жанжин жамингийн лав өсвөр. Өнгөрсөн 7 хоногт Батлан Хамгаалах Яамны стратегийн бодлого төлөвлөлтийн газрын дарга бригадын генерал Сайхан Баяр Их Британи Умар Ирландын нэгдсэн вант улсын Батлан Хамгаалах Яамны дэргэдэх хөгжлийн бодлого ба номлолын төвийн төлөөлөгчдийг Батлан Хамгаалах Яамнаа хүлээн авч уулзлаа. Уулзалтаар Монгол улсын Батлан Хамгаалах бодлого хууль эрхцэн шинжилгээний талаар санал солилцсон бол Батлан Хамгаалах Яамны гадаад хамтын ажиллагааны газрын дарга бригадын генерал Савсар Ором 2 орны хамтын ажиллагааны талаар ярилцсан юм. Америк нэгдсэн улсын Зэвсэгт түвшин Монгол улсын Зэвсэгт түвшний хамтарсан энхийн хавар сургалт дадлага өнгөрсөн 7 хоногт Зэвсэгт түвшний сургалтын нэгдсэн төвд эхэллээ. Энэ сургалт нь манай улсад 2 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа бөгөөд 2 орны цэрэг дайчдын энхийг дэмжих ажиллагааны чадварыг нэмэгдүүлэх зорилготой явагддаг олон талт сургууль юм. Монгол цэргийн өдөр Зэвсэгт түвшний 97 жилийн ойг тохиолдуулан Зэвсэгт түвшний жанжин штабын ажиллагааны удирдлагын газрын харьяа анги байгууллагуудын дунд мэргэжлийн батальоны албагчдын ур чадварыг нэмэгдүүлэх, өвлийн нөхцөлд биеэр хийх чадварыг нэмэгдүүлэх зорилготой марш тактикийн аврах салбар, оны мэргэжлийн аврах офицер шалгаруулах тэмцээн энэ сарын 2-оос 3-ны өдрүүдэд Хожир улан дахь сургалтын нэгдсэн төвд боллоо. Эх орон хаанаас эхэлдэг гэдгийг би ч гэсэн бас олон хүмүүс асуудаг. Үнэндээ бол эх орон бол эх нутгаас эхэлэлтэй. Би бол Завхан аймгийн Цагаархан сүмийн уугуулын аав ээж хэрмэн Цагаархных. Миний эх нутаг Цагаархнаас л эхэлсэн. Эх орон минь тэндээс л эхэлсэн. Анх бид нар хаана одоо төрсөн, хаана тентэр тунтар алхсан тэр газраас минь эх орон минь эхэлнэ. Тэгээд тэр нутгаасаа гарч Улаанбаатарт ирчээд би Цагаархных гэж явахгүй Завханых л гэж явна. Улаанбаатараасаа гарахаараа би Монголынх л гэж явна. Тийм учраас Монгол гэдэг нэрнээр багтж байгаа эх орон минь өөрөө эх нутгаас эхэлтэй юм шүү гэдгийг бас хэлмээр байна. Бид нар хэл, соёл, угсаа, үндэс, түүхээ сайн мэдж гэмээр эх орныхоо эзэн болж чадах юм. Бид өнөөдөр ялангуяа түүхийн талаар маш олон одоо зөв ойлголттой байх ёстой. Тэгж гэмээр ер нь бол эх оронч хүн гэж юу хэлэх юм. Зөвхөн цэрэг эх орондоо одоо зүтгэж байгаа цэргүүд ч юм уу эсвэл одоо улсын их хурлын гишүүд одоо нэг сонгуульд өрсөлдөхтэй их орончд байдаг ч юм уу тийм биш. Би ч гэсэн их оронч, та ч гэсэн их оронч, бид бүгдөө их оронч. Бид нар одоо модон шинэгээс санжаасрын зэрэг хүртэл бас их орончд. Тэгэхээр бидний хувьд бол хүн болгон өөрийнхөө чадах бүх зүйлээ эх орондоо зориулж байгаа учраас би ажиллаа сайн хийх юм бол эх орондоо зориулж байгаа миний үүрэг тэр эх орондоо хийж өгч байгаа зүйл маань тэр юм. Бид ирээдүйн Монголынхаа залуусын нүдийг нээж эх оронч үндэсний хүндэслэлтэй ийм иргэдийг бэлдээд өгчих юм бол хэд маань ч гэсэн хожим одоо инженеруудад түүх ордог шүү дээ. Тэгээд бид нар сайн инженер болох хүн байх үндэс нь бидний хичээлээр тавигдчихж байгаа нэгдүгээр шүү дээ.
Хоёрдугаарт бас миний эх орондоо хийж зүйл үү юм гэхээр одоо цэвэг машин унаад энэ 16800 км явж харга руу нэвтрүүлгийг бэлдэхдээ түүхийн талаар сүүлийн 20 жил түүх археологчид юу хийж байгаа. Ямар нээлтүүд хийсэн. Тэрийг ард түмэндээ танин мэдхүйн нэвтрүүлэг хийлээ. Энэ миний эх орондоо оруулж байгаа хувь нэмэр. Эрхэмлэж яваараа хэмээн машид итгэн эрхчлөө тусгаар тогтнолыг та нарт үлдээв. Маршал горлогийн чойголсон. Бидний бэлтгэсэн энэ удаагийн дугаарт анхаарлаа хандуулсан танд баярлалаа. Дараагийн 7 хоногт иргэн уулзъя. Баяртай.